Тэгээд одоо юу хийцээ хийцээ Гэхдээ аймар хачин болчихмоор л та. Тэг яг уу тий. Би бүгж хий. Тэгтээ амархан болсон л та. За, хэдүүл одоо энэ цэгийг яаж хийх вэ гэж. Тэгтээ энэ аймар муу болсон. За, би тэгээ аймар гоё авч ирж чадна. Хийж чадна. За. За. Би том өрөөнөөс гоё цэсэг аваад ирсэн. За, би өчигдөр бас ийм цэсэг хийсэн. Аймар хөөрхөн. Ийм жижигхэн. Энэ аймар гоё. Тэгээ би ингээд хамгийн доогаар ингэж байгаа. Ингээд. За. Энэ бол ч хударсан аль түрүү та харуулъя шээ. За, би хоёр цэсэг хийх болно. За, нэг нь бол би ингээд одоо энэ өнгөнүүдээс сонгоно. Нааж болохгүй нагны биш түл. За, би энэ шар өнгийг авчлаа. Авъя. Тийш. Аймар хэрэг төртэй. Аймар чарлаад Тэр бүх тоглох. Өнөөдөр ай сайхан ааштай байна. Яг бол би өнөөдөр парк тоглоно. За. Яа хураад гадэн за. Манай цонхоо онгойлгох гэсэн чи жижигэнд бичлээ гэж байгаа. Тэгээ хаалга нөгөө сэлэгтэй хааж нээгээд байгаа шүү. За. Аа, энэ шар өнгийг аваад байгаа юм бол тоо. Энэ шар өнгө. Шууд би өөр өнгөө сонгоч заа юу. За. За юу. За. За. Би яагаад ийм цөөхөн болсон бэ гэхээр би нөгөө бүгднийг гаргаж ирснаас тий, нөгөө би нөгөө энэ тэр багтахгүй байхгүй, нэг цүнхэнд хийцэн тэр багтахгүй байхгүй, тэр тэгэхээр гаргаад гал хийжсэнээс зүгээр тий, зүгээр аймар ингээд зүгээр ингээд нэг газар хийгээл тэгээ ингээрэл ингээд тий, бүгдг нь нэг л газар бүгдг нь нэг л гаргасан миний бол ингээд энэ бол хассан. Нэг өнгөр хийхгүй бол болохгүй. Нэг гоё холигдсон тий өнгөр хийхгүй бол болохгүй бас. Тэгээд Валентина Роксаны надад буцан тэрхэн бэ. Нэг, хоёр, гурвыг хийх маань одоо дахиад гурав. Гадаа гоё дулаахан байгаасай. За, хэдүүл одоо үзье. Нэг, хоёр, гурав, дөрөв, обож нэг өнгө авъя. Зун болохоор ингээд аймар сонин ингээд эрвээхэй шиг мөртлөө ингээд аймар сонин өнгөтэй юм бор мор ингээд аймар сонин өнгөтэй ингээд эрвээхэй ингээд явж байдаг. Тэгэхээр би аймар айж. Манай гэртээ бол аймар орж ирдэг. Гэтэ хаяал орж ирдэг. Ингээд 2 3 4 5 6. За, одоо тэгэхээр ийм хэрэгтэй, ийм их ийм хэрэгтэй. Одоо тэнгэр тэнгэр хийсэн. Тэгээд зэрлэг бол ийм юм хэрэг гэдэг байгаа шүү дээ. Бас өөр өөр бас цэсэг хийнэ гэж амласан би та нарт харуулъя. Аймар олон цэсэг хийсэн болохоор ингээд би тэгэхдээ энийг харчаад аймар пинк хийж вэ гэж бодсон. Нар энэ. Би нэг бол аймар хөөрхөн хийсэн. Одоо би бол би үздэг Google-ийнхаа кино хийсэн, нөгөө хатагтай муур, хатагтай цонх, хатагтай муур. Үгүй. Нэг бол би ээждээ өгнө. Ингээд хийсэн. Нэг бол ингээд аймар гайгүй хийсэн тий. Аа хийсэн аа. Энэ бол аймар гайчин. Гайчин гайчин. Одоо юу байгаа юм ч мэдэхгүй. Энэ ч гайчин. Би танд хамгийн тэнэг зэсийг би Тэгвэл хааж онгоо хүн айлгах. Яаж би энэ өрөө ганцаараа байгаа байхгүй юу. Тэгээд том өрөөд аа дүү хоёр байгаа байхгүй юу. Тэгээд хүн айлгах гээд салхи гээд хүн гээд онгойлгоод юм шиг. Анх харчаад би дүү гэж бодсон чинь дүү маань утсаа үзчихээ. Түр над цэцэг авахад. За та нар яаж хийгээд байгаа вэ гэхээр ингээд би хамгийн нэгдүгээр яахаараа энэ төмөр нь аймар зовлонтой юм гар авчих гээд. За эхлээд ийм байгаа тий. Ингэж нугална гээд нугалаад одоо энэ нугалсан одоо энэ бөөрх юм байгаа, тэрийг ийш ингээд одоо энийг заяа ингээд ингэж шүү заяа. Ингэж жагаад дахиад ингээд дахиад хийхгүй шүү. Ингээд одоо энэ задгай байгаа биш. Одоо ингээд энэ хоёр ингээд ийм юм байгаа шүү. Яа, би та нарт харуулж чадахгүй юм заяа. Энэ одоо ийм хоёр ингээд одоо энийг хоёр ингээд нугална. Ингээд манай жижүүрнээ жоохон онгоолцтой болохоор жоохон дууж мэдэх. Ойлгож. За. Бид аим сонин сонин хийж магадгүй шүү за. За жоохон. За үзүүр нагаад ингэж нугална шүү за ингээд. Одоо энэ чихэд хий. Хий. Одоо ингээд ингээд хардаа ингэж ингээд ёо. Зуны яг юм өдөр тоглох аймар халмагддаг. Тэгээд дандаа нэг дөрөв гурван мурав гэж гардаг тий. Би л бол тэгдэг. Аймар хал. Тэгээд хамгийн бороо орлоо аймар. Тэгээд гурван мурав тэг дандаа бороо гоё зүйтэй яваал зүйтэй зэ зүйтэй ингээ зүйтэй бутаа айлгүй юу лээ. Зүйтэй зэ зүйтэй зэ биш шүү дээ юу лээ. Ямар хэцүү. А баяртай зэ ёо. Итгэхгүй шүү. Цаас хороо юу иддэг юм бол шүл ёо гоёмт шүл. Я нэг юм хөөрхөн бол ой. Жоохон ингээд фэл маг. Наран одоо энэний нэг л гэсэн үг. Манайхаа ингээд дотор мотор нь ингээд юм хийх гэхээр ингээд ирэхгүй. Аим зуртай. За хэдүүлээ дахиад ингээд хийгээл хийгээд байз. Би тэгээ хийж дуусгачаад та нарт тэгээд харуултаа. Аим талчихгүй юу? Юу гэхдээ энэ улбар шар байсан бол тий. Наран цэцэн шиг энэ бор тий. Бор надад байгаа лүү? Гой наран цэцэг үгүй. Аим цэцэг хобби тий. За. Одоо бараг энэ төрөл бараг хобби болчиход байгаа шүү дээ. Би харангаар гэж. За хийгээд дуусгачлаа юу? Хардаа. Оо нэрээ би та нар шарын яаж хийсэн бэ гэхээр бөөрхөлөө тэгээд ингээд хийж тухгүй би. Тэгээд ингээд гадуур нь ингээд хийсэн. За би одоо явлаа. Баяртай бага. Чүс бага.